Хүний амьдралд ямар ч ажил хийж болно. Аль нэг газар ажиллаж, төр хугацаанд ажиллаж амьдарч болно. Гэхдээ яг энэ төрсөн нутаг гэдэг утгаараа Хамбогдсон бол миний цааш хувь нэмрээ оруулж, одоо ажил хөдөлмөртөөгөө ууж явах ёстой газар. Хамбогдсон манд бол ажлаас хамааралтайгаар энэ би уяатай байгаа гэсэн үг биш. Төрж өссөн хүний хувьд төрлөх нутаг маань гэдэг энэ сэтгэл зүгээр олон сайхан зүйлийг хийж бүтээх юмсан, өөрийн хувь нэмрээ оруулах юмсан гэж хичээж байгаа. Одоогийн энэ бидний нэг 2 жил гарын хугацаанд ажиллаж хөдөлмөрлөж байгаагаас өөр илүү зүйлүүдийг ч ирээдүйд хийж бүтээх тийм хүсэл эрмэлзэлтэй байгаа. Хорцгоор санд яг орон нутгийн харилцааны ерөнхий зөвлөхөөр ажилладаг. Одоо 10 жилийн сургуулаа төгсөөд Монгол Улсын их сургуульд оюун инженер гэдэг мэргэжлэр сурч төгссөн. 1 сард анх ажилдаа ороод Улаанбаатар дахь оффистоо хамт олонтойгоо танилцаад төслийнхөө хүрээнд хийгдэж байгаа ажлуудтай танилцаад 24 оны 3 сард анх Хамбогдсон манд яг суршиж ажиллахаар ирсэн байгаа. Хорцгоор санд бол яг миний одоо ажиллаж байгаа орон нутгийн харилцааны зөвлөхийн оронтой зарлагдаад хуучаа ажиллаа хийж байхдаа тухайн ажлын байранд материалаа өгөөд шат шатны сонгон шалгаруулалтанд нь оролцоод тэнцээд орж ирсэн байгаа. Хамбогд сумын ер нь хөгжлийн ерөнхий төлөвлөгөө 2040 гэж батлагдсан байгаа. 2022 онд батлагдсан. Энэ бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлагдсан бодлогын баримт бичиг гэж явж байгаа. За тэгээд Хамбогд суманд үйл ажиллагаа явуулж байгаа уурхай маань одоо нийгмийн хариуцлагын хүрээнд энэ Хамбогд сумыг энэ хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх ийм багийг Хорцгоор сан гэж одоо ийм баг бүрдүүлж Хамбогд суманд одоо 50 сая $50 5 жилийн хугацаанд хөрөнгө оруулалт хийлгүүлэхээр байгуулсан ийм байгууллага байгаа. Манай байгууллагын хувьд бол одоо яг 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Дэд бүтцийн чиглэлээр, бизнесийн хөгжлийн чиглэлээр, нийгмийн хөгжлийн чиглэлээр гэдэг бидний зорилго бол ойдлогоод ажилладаг уурхайчдыг гэрээсэн ажилдаа явуулдаг болгоход энэ хамгийн ойрхон нутаг оронд нь байрлаж байгаа энэ сумаа хөгжүүлэх, хүн амьдрахад таатай, ээлтэй, суурин болгох үндсэн зорилготой сан байгаа. Дэд бүтцийн чиглэлээр бид нар
2024 он 796 км авцаамыг барьсан. Мөн галб цэцэрлэгт хүрээлэн маань сумын 90 жилийн ойгоор анх байгуулагдаж байсан цэцэрлэгт хүрээлэн бид нар 10 жилийн дараа мөн сэргээн засах шинжлэх ажлыг зохион байгуулсан. Спорт комплекс маань 5500 м2 том барилга байгууламж агаад усан бассейнтай, бүхийн дэвжээтэй, спорт заалтай, үйлчилгээний газартай, яг Улаанбаатар хотод байдаг шиг цогц үйлчилгээтэй, усан бассейнтай одоо сумын төв бол ер нь байхгүй баг. Тэгэхээр хүн болгонд энд одоо хичээллэх боломж бол байж байна. Дээрэс нь бид нар энэ төрийн байгууллагуудын уялдаа холбоог нь хангахын тулд одоо сумын эрүүл мэндийн төв нь усан бассейнд явхад шаардлагатай ямар эрүүл мэндийн шинжилгээ байдیں۔ Тийм тэрийг нь авдаг байх жишээний. Хамбогдод ирээд нэг анзаарсан зүйл нь өмнө нь ерөөсөө анзаардаггүй байсан. Үүл нь айгүй үзэсгэлэнтэй. Яг ингээд өнөөдөр шиг ийм нартай өдөр ингээд том цагаан үүлнүүд нь айгүй хөөрхөн хэлбэртэй. Яг түрүү жил тэрийг айгүй их анзаарсан. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Энд чинь 70 задгадад ийм байлуу, аль эсвэл хотод байхдаа ийм үүлийг би анзаардаг билүү? Яг тэр талаасаа айгүй их анзаарсан. Тэгээд манай говийн арт түмний хувьд бол тал нутаг шиг сайхан уужуу сэтгэлтэй их хөдөлмөрч хүмүүс байдаг гэж би бол хувьдаа дүгнэдэг. Аялал жуулчлалын чиглэлээр явж байгаа хүмүүс, аль эсвэл ажил төрлөөр ингээд зочилж ирж явж байгаа хүмүүс ер нь говийн арт түмнийг айгүй найрсаг хүмүүс байдаг. Уужуу тайван хүмүүс байдаг гэж одоо дүгнэдэм билээ. Би ч бас яг энэнтэй бол санал нэг байдаг. Өөрийнхөө хувьд ч гэсэн аж төрж амьдарч байхад энэ ойр тойрны хүмүүсийн хувьд ч гэсэн айгүй тайван, тэгээд тусч сайхан сэтгэлтэй ийм хүмүүс байдаг. Аймгийн тахлах тайрхан маань одоо энд харагдаж байна. Хамбог тайрхан маань байна. 70 задгадад амьдарч байхдаа ч гэсэн Улаанбаатарт амьдарч байхдаа ч гэсэн ингээд ирээд буцах замдаа яг ил харагдаж байгаа газраас нэг цайс өгөө өргөөд явдаг ч юм уу. Ийм зүсэг бишрэлтэй байсан бол Хамбог цуманд ирж амьдарснаасаа хойш бол одоо амралтын өдрөөрөө ирдэг те. Ийм одоо нэг газар маань болсон байгаа. Энэ цэг дээр бол яг нөгөө дэлхийн энергийн төв маань яг энэ дээр одоо байрлаж гин гэж үзээд байгаа. Тэгээд ингэж тусгаалan тэмдэг тавьж арга хэмжээ авсан юм лээ. Ер нь бол ингээд зөвхөн энэ дээр суугаад энерги авна гэсэн үг бол биш. Энэ одоо тодорхой тойргийн радиустай, тодорхой энэ яг энэ хэсэгт ирсэн тохиолдолд хүний энерги аврал сэргэж байгаа. Тэгэхээр хүмүүс бол илүү одоо зүсэг бишрлэр ингээд илүү энерги авъя гэж имерхүүгээр авдаг ба. Данзаа Аравжаа хотогт маань өөрөө яг энэ энергийн төвд энерги авдаг энэ хатан дээрээ суугаад Хамбог тайрхныг хараад тэгээд Хамбог тайрхны маань эзнэн лус савдаг нь өөрөө эмэгтэй хүн байдаг гэсэн тийм домог яриа байдаг. Тэгээд тэр домог ярианы одоо Хамбог тайрхны эзэн савдагт зориулж тэр эмэгтэй гоо үзэсгэлэнгэнд биширч энэ үлэмжийн чанар дууг зохиосон гэсэн тийм одоо домог байдаг. Тэгээд хүмүүс яг энерги авахар эрэхтэй энд суугаад үлэмжийн чанарыг ихшиглүүлж, дуулж ингэж энерги илүү сэргээдэг тийм заншилтай. Ажлынхаа хажуугаар энэ ажлаас авж байгаа стресс гэдэг юм уу, ачаалал гэдэг юм уу, энэ сэтгэл одоо санааны байдлаа хашаад ингээд хувь нэмрээ оруулаа явж байна.
За говь нутгийн яг уур амьсгалын хувьд бол нар шингэх үе түүний яг дараах нэг богинохон цаг хорон бол уур амьсгалын хувьд нам гүм айгу 50 мэдрэмж хүн болгонд өгдөг. Сэрүүн унангууд манай говийнхан бол сэрүүн унангууд гэж ярьдаг. Сэрүүхэн болонгууд ингээ хүмүүс маань яг энэ уул руугаан гараад олон нийтийн цэцэрлэгт хүрээлэн рүүгэн гарч ингээ салхилах зүйлүүд бол айгу их байдаг. Манай галт цэцэрлэгт хүрээлэнд чинь яг зориулалтын тийм явган болон дугаан замтай одоо хүний эрүүл мэндэд хамгийн тустай шийдлэр хийсэн настангууд айгүй их очиж өглөө эрт гүйж алхдаг байдал ажиглагдсан. Хүн болгон ер нь ингээд хөгшин залуу бүртгөө эрүүл амьдралыг маш их эрэлхийлдэг юм лээ. Өглөө эрт хүмүүс нийтийн бүжиг бүжгэлж जैन, дасгал хийж जैन, галт цэцэрлэгт хүрээлэн дээр ингээд гадаа йог хийцгээж जैन. Энэ төр бол үнэхээр таалагдсан. Энэ бол орчин нөхцөлийг нь бүрдүүлээд өгчгөөр хүн өөрөө яг тэрлүү зориод цаг заваа зарцуулаад байт юм байна да гэж харж байгаа. Залуучуудын одоо чөлөө цагаан зөв боловсон өнгөрүүлэх орон зайн хувьд бол одоо бас нэлээд боломжийн гэж харж байгаа хамбогц цомыг оюутлогын ажилчид ирж байрладаг хамбогд апартмент гэдэг байгаа. Тэр газар бол одоо йогийн төв байна. Фитнес заал байна. Уурхад ажиллаж байгаа ажилчид гэлтгүү, орон нутгийн иргэд гэлтгүү бүх хүн үйлчлэх боломжтой. Энэ газрууд маань бол энэ хүмүүсийн цаг цагаан зөв боловсон өнгөрүүлэх, эрүүл мэндэд анхаарах энэ боломжийг бас бий болгож байна. Хувь хүний нэг жижигхэн сонирхол маань гэх юм бол зураг жоохон зурдаг. Бүр настай болоод тэтгэврт гарчаад нэг үзэсгэлэн гаргандаа гэж боддог. Энэ бол зүгээр мөрөөдөл хэзээ нэгэн цагт ямар ч гэсэн тэтгэврт гарчаад нэг тийм кофе шоп ажиллаад зураг зураа сууж идэг юм болох одоо гэж өөрийгөө ер нь бодож байгаа. Өнгөрсөн жил бол Хамбогтын түүх 100 жилийн болж өнгөрсөн. За тэгээд 100 жилийн огтсон энэ ойд зориулсан түүхэн тавчаан гэдэг энэ одоо хүн ардын ёс заншил хүн амын одоо оршин тогтнож ирсэн түүх амтан ургамал байгалийн одоо онцлог археологи палеонтологийн олдурууд гэх мэтчлэн бүх зүйлийг багтаасан ийм ном гарсан байгаа. За энэ дээр бол яг өөрийнхөө үндсэн мэрэгжил талаасаа энэ ургамлын бүлэг дээр нь ач холбогдол өгч энэ багт орж энэ номыг бас бичлэлсэн. Энэ маань бас одоо хувь хүний хувьд бас нэлээд бахархалтай ажил болсон гэж үзэж байгаа. Боловсролын чиглэлээр одоо боловсролын сургуулийн хүртээмж, чанар хүртээмжийг сайжруулах, дутагдaltaй багш нарын хангааж ажиллах Тэжбор Монголиа гэдэг төлбөртэй бид нар бас хамтарч ажиллаж байна. За мөн Хамбогдын сурагчдыг дэлхийн энэ боловсролыг эзэмшихэд энэ дэлхийн ихтэйд сургуулиудад суралцах боломжийг олгох, Улаанбаатартай одоо дүүцгэж хэмжээний боловсролыг эзэмшүүлэхийн тулд энэ олон хөтөлбөрүүдийг бид нар бас хэрэгжүүлж ажиллаж байгаа. Тэгээд эхнээсээ үр дүнгууд нь айгүй сайн гарч байгаа. Манай нөгөө томоочин хөтөлбөрийн сурагчдаас маань 5 хүүхэд дэлхийн хэмжээний ихтэйд сургуульд тэтгэлэг авах хэмжээнд оноо авч тэмцсэн ийм зөвлөлтөд айгүй бахархалтай зөвлөлт байгаа. За сургуулийн өмнөх боловсрал дээр бол бид нар амьдралын мод гэдэг хөтөлбөрийг Хамбогдын төвийн 4 цэцэрлэг, цагаатны суурьшлийн 1 цэцэрлэг ингээд 5 цэцэрлэг дээр бол хэрэгжүүлсэн ийм хөтөлбөр байгаа. Түрүүнд хэлсэнчлэн нөгөө Тэжбор Монголиагийн багш нар маань зөвхөн дутагдaltaй байгаа багш нарын оронтойг нөхөн гэхээсээ илүүтэйгээр тухайн багш нарыг дагаад соёл орж ирж байгаа. Тэгээ ирсэн багш нар маань айгүй нийгмийн одоо нийтгөхтэй сайн дурын ажлуудыг бас зохион байгуулдаг маань айгүй хүмүүст таатай байгаа гэх юм уу? Намайг оюутан болоод явхад эцэг их маань за сургуулаа төгсөн шүү, хаяхгүй шүү, боловсралтай болно шүү гэж захижсэн бод
одооны залуучуудыг бол яг өөрсдийнх нь хүсснээр тэ Монгол боловсрал эзэмшмээр байгаа мó, гадагшаа гарч сурмаар байгаа мó, шууд одоо ажлын хөдөлмөрийн зах зээл дээр гармаар байгаа мó гэдэг энэ одоо баг өөрсдийнх нь сонголт болсон харагдаж байгаа. Тэгээд гадагшаа сураад ирж байгаа маш олон мундаг залуучууд одоо улс орноо хөгжүүлэхийн төлөө ажиллаж хөдөлмөрлөж байгаа. Энийг бол би айгүй сайн жишг гэж хүлээж авдаг. Яг энэний нэг тод жишээ нь манай байгууллагын хамт олон бол 70% нь одоо гадаадд сурч боловсрсон, төрөл төрлийн өөрсдийнхөө чиглэлээр ингэж сурч боловсрсон хүмүүс байдаг. Тийм болохоор бид нар бас илүү хурдтай, хүчтэй ингэж ажиллаж байгаа гэж бодож байна. Хорцгоор сан бол өөрөө яг энэ төр хувийн хэвшлийн одоо түншлэл гэж энэ чинь бүр хуультай штэ Монгол улс чинь төр хувийн хэвшлийн түншлэлийн хууль гэдэг яг энэний цогц шийдэл жишээ юм болов гэж би бас хардаг. Юу гэдэг бид нар бол төртөөгөө орон нутгийн одоо хөгжлийн бодлоготойгоо маш их уялдаж ажиллаж байгаа. Нэг энэ жижигхэн суурин газрыг энэ сумынх нь нэг хөгжүүлнэгээ бид нар нэг хөгжүүлнэгээд ингээд явахаасаа илүүтэйгээр хамтраад ингээд яаж богино хугацаанд эдгээрийг хийх вэ, хөгжүүлэх вэ, зөв гарц гаргалгаа руу хойчих вэ гэдэг рүү бол нэлээд сайн хамтарч ажиллаж байгаа. Тэгээд төрийнхэн, хувийн хвшлийнхэн энэ бүтээн байгуулалтын ажлынхны бас нэг илүү сайн анхаарах ёстой зүйл бол энэ бүтээн байгуулалтуудыг бид нэр мөнгө байгаад хийчин, бүтээчин тодорхой цаг хугацааны дараа гүйцэтгэл нь дуусчин. Энийний дараа хэн хэрхэн яаж арчилж, хамгаалж, зөв менежментээр авч явах вэ гэдэг айгүй том зүйл болж байгаа. Хорцгоор сан байгуулагдаад эхний ээлжийн 1-р ээлжийн зам дуусгатал за тэгээд энэ галт цэцэрлэгт хүрээлэнгийн төсөл дуустал бол нутгийн иргэд яг энэ хүмүүс ямар зорилготой юу хийх гээд байгаа талаараа л төдийлөн ойлголтгүй байдаг байсан. Төр орон нутаг удирдах байгаа хүмүүс маань ингээд орон нутгийн төсвөр хийгдэж байгаа ажлаас хэтэрхий өндөр төсөвтэй ажил хийлээч гэдэг юм уу. Тиймэрхүү шүүмжлүүд ер нь бол айгүй их байдаг байсан. Гэхдээ одоо эргээд яг тэр нь газар дээрээ бүтээн байгуулах хүн болгоны жижигхэн ч гэсэн хувь нэмэр нь тэнд орж ээж эргээд яг тэр хийсэн бүтээсэн зүйлд тэр хүмүүс миний юм шүү, манай юм шүү, бидний юм шүү гэсэн сэтгэлээр хандах юм болов уу гэж боддог. Тэгэхээр сумыг хөгжүүлэх хийж байгаа ажил маань энэ хүн болгоно л одоо өөрсдийнхөө ажлыг дараагийн түвшинд аваачихын төлөө нэг үр дүн гаргахын төлөө ажиллаж байгаа. Уул уурхай гэлтгүү, сумын хөгжил гэлтгүү, хувь тэр нэг талхны цээгчээсэн тийм. Ингээд өнөөдөр 10 талх гаргаж байгаа бол маргааш 15-ыг гаргах хүчин чадалтай болчихын төлөө одоо бизнесийг хийдэг шүү дээ. Тэгэхээр яг энэнийхэн төлөө, энэний мөн чанарын төлөө л бүгдээрээ сэтгэлээсээ тийм чин зүрхнээсээ одоо ажил хөдөлмөрлөө эрхэлж авах юм бол сайхан хөгжил бий болно л гэж боддог. Хүн болгоно л тэгэл ажиллаж хөдөлмөрлж явахдаа шантарж байгаа. Би ч гэсэн зөндөө олон удаа шантарж байсан. Арай өөр зүйл хийж үздэм билүү. Бараг ингээд солонгос явчдсан билүү ч гэж бодож исэн. Ер нь бол тухайн үед ингээд яг хамгийн том шантрал яг тэр үед л байсан баг. За солонгос явчээ гэж бодсон чинь аав маань хэлжсэн. Бурмаа чи ингээд солонгост очоо. За яв очоо 5 жил ч юм уу 3 жил аяагуугаа очоод буудал цэвэрлчээ төрөө дээр. Тэгээ чиний над мэрэгжил чинь ямар ч үн цэнэгүй болцсон байна. Чиний энэ хүсэл мөрөөдөл чинь тухайн үед ингээд шал өөр болцсон байна. Яг бодож үзээд өөрөө шийдэн гарга гэд тухайн үед бол ингээд төр зуурын асуудал шантрал гэдэг бол өнөөдөр арга нь олдохгүй байгаа зүйл бүх зүйл болохгүй байгаа юм шиг юм уу гацчаад байгаа юм шиг энэ мэдрэмжинд ингээд ямар нэгэн гарц байдаг, гаргалгаа байдаг. Хүмүүс ингээд удирдах ажиллаж ахад, хийж ахад арга ивэн олохгүй зөндөө байна. Тэгээд ингээд яг төлөвлөсөн хугацаанд ажил багтахгүй хахад энэ төр нөгөө өөрөө жоох стрессдэх ч юм уу. Яг тухайн өдрийнхөө зорилтод төвшөнд хүрчээгүй хахад стрессдэх энэ төр тохиолдлууд айгүй их байдаг гэсэн. Заримдаа ингээд босод одоо миний үеийн залуучууд зүгээр сайхан уурхайд ажиллаад юм уу гэртээ ингээд үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлээд айгүй ямар ч стрессгүй ачаалалгүй ингээд амьдарч байгаа юм шиг миний нүдээр л зөвхөн тэгэж харагдаж байгаа шүү дээ. Ингэж яхад би одоо яагаад ингэж их юмны учрыг олоод хичээгээл зүтгээд байгаа юм дэ гэсэн бодлоод айгүй их төрдөг байсан юм. Тэгээд тэр үедээ болохоор өөрийгөө за бурмаа
чи бүр энэс том зүйл хийж бүтээх юм байна. Энэс том зүйл дээр чиний оролцоо байгаа юм байна. Яг тэрэнд хүрэх зүйл рүү чин өнөөдрийн энэ байдал чамааг ингээд дасгаж явуулж энэ тэрэнд хүрэх замыг чи ингэж бэлдэж хувь хүний чинь ч бэлдэж энэ туршлагыг чинь ч бэлдэж байгаа юм байна гэж өөрийгөө яг сэргээдэг одоо бодол маань тэр одоо ч гэсэн ер нь хийж байгаа ажил дээр жоохон тийм учир нь олдохгүй, эв зүй нь олдохгүй байгаа юм уу? Амжихгүй байгаа зүйлүүд дээр за болно шүү дээ. Тэгээ дараа нь илүү сайхан зүйл болно, хийн, бүтээн гээл даваад гарчдаг. Ажлын байрны хувьд бол яг одоо юу гэдэг нь Улаанбаатар офсоосоо ажиллах энэ төр шийд гарах юм бол амьдрал үргэлжилж байгаа юм чинь шийдэн бол дагна тэнд одоо шаардлага байгаа учраас гэсэн байдлаар хөдөөж авч очих нь бол очно. Гэхдээ орон нутагтаа ажиллах нь өдөр тутмын жижиг тийм стрессээс ч юм уу ангид байдаг учраас орон нутагтаа ажиллахыг илүү давмгайлах ахал сонголтыг тэр тал руу нь хийх байх. Дорндын нэг залуу ч юм уу хөвсгөлийн нэг залуу хөвсгөлөөс Улаанбаатарт буугаад Улаанбаатараас наашаа оюутлогоо руу одоо ажилдаа ирж байгаа штэ. Энэ чиглэл нь эргээд яг тэр хүмүүс Хамбогдод ингээд сууршиг гэвэл дэд бүтцийн хувьд, цэвэр бохрын хувьд, ус дулааны хувьд ч гэдэм юм уу те эдгээр ажлууд бол яг ингээд цогцоороо хөгжиж явж байгаа. Дээрэс нь ингээд манай эрүүл мэндийн газар энтрийг ажиллах одоо хүчнээ авахаар зар тавьсан байгаа байдлыг нь харахад за хүний одоо их хэмж ажилд авнаа, амьдрах байраар хангана, нөхрийг нь одоо уул уурхайн аль нэг компанид тэн туслан гүйцэтгэгч хамаагүй тийм компанид ажилд зуучилж өгөх боломжтой энэ төргээд зар тавьсан байдаг. Сумандаа амьдраад нэг жил гарын хугацаа болоход анх ирээд бол одоо хаана ямар бизнес илүү хөгжөөд байгааг орон зайг бол олж хардаггүй байсан. Манахаас хамааралтай одоо ингээд 41 бизнес хөгжиж гэнэ гэж ботход жишээ нь хамгийн энгийн нь одоо кофе шопороо үйлчлүүлэхэд тий Хамбогдын нийт хүн амын хүүхэд багчуудын одоо төрсөн өдрийн бялооны бараг 70% нь тэндээс гардаг байх гэж би бодож байна. Тэгэхээр энэ бол үнэхээр бас бахархалтай одоо зүйл болж байгаа. Тэгээд ямар нэгэн байдлаар хот түрээ газраас одоо зочид төлөөлөгчд ирэхэд тэр байгууллагаараа аваад очдог. Зөвхөн манайхаас дэмжлэг авсан аваагүй гэлтгүй яг өөрсдийнхөө энэ зах зээл дээр байгаа орон зайг олж хараад бизнесийг эхлүүлж байгаа зөрөгтэй залуучууд бас байна. Үр өгөөж нь утахгүй илүү ямарваа нэгэн бизнесийг эхлүүлэхэд мэдээж хүндрэлтэй зүйлүүд байдаг. Гэхдээ энэ хүн амын өсөлт, суурин газрын энэ одоо өсөлттэй дэвшилттэй холбоотойгоор тэр бизнесүүдийг бол илүү сайн өргөжөөд тэлээд явах боломжтой байгаа юм байна гэж харж байгаа. Залуу гэр бүлүүдийн хувьд шууд Хамбогд руу сууршаад амьдрыг гэхэд бусад сумтай харьцуулахад та хэд бас гадуур яваад харж байгаа. Нэг 5 давхар орон сууцнууд сүндрэлсэн сумд ер нь л айгүй цөөхөн сууршаад ирээд хөдөлмөрлөж чадах юм бол энэ хөнгөлөлттэй зээлийн нөхцөл нь байна. За мөн төрийн бодлого нь ч гэсэн энэ орон сууцжуулах амны орон сууцны хороолол үүсгэх энэ ажил руу бас бодлогын хувьд айгүй сайн чиглэж ажиллаж байна. Тэгэхээр гэр бүлийн 2 гишүүний нэг нь одоо уурхад ажиллаа гэхэд нөгөөх нь сум орон нутагт сургуулиудад хангалттай орон тоонууд байна. Эрүүл мэндийн байгууллагад бас ажлыг боловсон хүчин дутагдaltaй байна. Жишээ нь шүдний эмч аль эсвэл мэдээгүйжүүлэлтийн эмчиж байдаг юм уу дутагдaltaй харагддаг. Тэгэхээр хүмүүст бол ер нь боломж байгаа. Хүмүүсийг бол өөрсдийнхөө одоо мэрэгжлээр сонирхож байгаа чиглэлээрээ өөрсдийнхөө төрсөн нутгийг тийм зөвхөн Хамбогдыг гэлтгүү зөвхөн Хамбогдод ирээд амьдрах гэхээсээ илүүтэйгээр Монгол улсад 320 гаруй сум байгаа учраас тэр суурин болгоно л бас очиод хөгжүүлвэл залуучууд бидний орон зай бол бас хэрэгтэй байгаа хэл гэж хардаг.
Скейтэн дээр хордоо явахаар яг л ингээд бүх юм амар чимээг болол. Зөвхөн скейтнийхаа дууг сонсол, салхины дууг сонсол, жигээл явал. Тэгээ эргэн тойрон эргэн тоохгүй явал амар тайван болчтой сэтгэлээр. Яг л ихэд энэ ертөнцид зөвхөн би тэгээ миний скейтборд байгаа юм шиг. Тэр Оли буусан өдрөөс хойш ихэд нэг 3-7 хоног болоод аав ээжээсээ скейт гуйсаар агаал. Би яг тэр анхны скейт авах хугацаанд хүлээж захтаа амар олон скейтний бичлэг үзэл. Яг үзээд хахаар улан гулгамаар санагдаад гэхдээ скейт байхгүй амар. Сонир мэдрэмжтэйсэн. Ер нь шантраагүй зүгээр л унахад хэцүү байсан. Шинтрикээ сураал, байнга унаал, басаа дахиад оролдоол. Тийм стандарт скейт парктай снаас хойш хүүхдүүд маань амар хурдан олон шинэ үзүүлбэр сурж байгаа. Рио парка 100 жил байлахын тулд ер нь өөрийн гэсэн өрөөтэй шиг харьцан бол ингээд зөвөрхөн байх хичээдтэй штэ. Бас бид нар хайрлах ёстой хог могоо түгэл яваал өөрсдөө зүтгэж хайрлаж ижил тэр норж унахгүй.